За ноолуур дээр бодлого явж байна. Ингээд цагаан алт хөтөлбөрийн хүрээнд, улсын их хурлын баталсан төсвийн хүрээнд ям бүх их усрээд ажиллаад ноолуур худалдаа авалтыг хийсэн. Хэрвээ үндэсний үйлдвэрүүдэд бид нар бэхжүүлж самнах хүчин чадлаа бэхжүүлээгүй бол энэ жилийн ноолуурын үн 50-аас 70 мянган төгрөг дээр тогтох ийм эрсдэл байсан. Харин бид нар үйлдвэртэй тулдаа үйлдвэрээ бэхжүүлж амжсан тулдаа ноолуурын үн зүүн бүсэд ихэд 150-аас 165 мянгаар эхэлсэн. Одоо дунд хангаан бүсэд 120-аас 140 мянгаар явж байна. Одоо ингээ баруун бүсийн ноолуур эд одоо эхлэх гэж байна. За энийг бэлтгэл ажил эргэлтийн хөрөнгөний нэмэгдүүлэх үүднээс засгийн газар шийдвэр гаргасан. Монгол банкнд одоо асуудал хандсан байгаа. Монгол банк энэ асуудлыг дэмжигдвэл 500 тэрбум төгрөгийн вексел буюу өрийн бичиг үйлдвэрүүдээр бичигдэж ноолуурыг худалдаа авах дээр санхүүжүүлэхээр ингээд бодлого бол тодорхой. Одоо Монгол банкны хариуг бид хүлээж байна. Монгол банкны асуудал дээр ингээд бодлогынхон зохион байгуулалт арга хэмжээгээ аваад эргэж мэдэгдээ гэсэн ийм хүлээлтийн байдалтай байгаа. Их хурлын даргын дэмжлэгтэйгээр Монгол банк 500 тэрбум төгрөгийн өрийн бичиг гаргах энэ одоо хувилбараа үндсэндээ эцэслээд ойр үед бидэнд одоо шийдлээ өгнө гэсэн. За засгийн газар асуудлаа шийдсэн, байнгын хороодоос дэмжсэн асуудлуудаа шийдсэн байгаа. За бид дотоод нөөцөө шахаад нийт яг өнөөдрийн байдлаар 330 тэрбум төгрөгийн их усүр ноолуурын худалдаа авалтанд гаргасан. За үндэсний үйлдвэрүүд маань үндсэндээ зүүн бүсийн болон төвийн бүсийн ноолуурын худалдаа авалтын амжилттай хийгээд барыг дуусах шатанд орж байна. Одоо баруун бүсийн буюу гол цөм ноолуур байдаг. Баруун бүсийн ямаа самналт одоо эд эрчимж нь энэ 5 сарын 10-аар нэлийн жигдэрх баг. Тэгээд энэ үед бид нар энэ 500 тэрбумын Монгол банкны энэ асуудал ойр үед шийдэгдэх шиг хүлээлттэй байна. Ингээд зохион байгуулалтаа ингээд хангаа явуучвал бид дотоод ноолуураа 100% аваад үндэсний үйлдвэрөө дэмжиж явуучих нь. Хэрвээ бид энэ бодлого хийгээгүй үндэсний үйлдвэр буюу цагаан алтаар самнах үйлдвэрүүдэд хүчин шатлал өргөдгөөгүй байсан бол энэ жилийн манай ноолуурын зах зээл нь 50 мянгаас 70 мянгаар тогтох юм тооцоотой байсан. Бид урд хөршийнхөө үйлдвэр төхөөс аргагүй юм байдалтай байсан. Урд хөрш маань худалдааны татвартай орцсон. Тэр татврын зөрөө уналт манай малчид дээр ирэх байсан. Харин үндэсний үйлдвэртэй байрын давуу тал бол ноолуураа бид нар сая зүүн бүсэд бол 150-аас 165 мянгаар, төвийн бүсэд өнөөдөр 120-аас 140 мянгаар худалдаа авалт амжилттай аваад өндөрлөж байна. Одоо ингээд баруун бүс рүү ноолуурын худалдаа авалт